за ерөнхий сайдын цаг гэж байгаа юм л. Яг хариулах юм уу? Тэгэхэн сайд хариулж шүү дээ. Хариулчих засгийн газрын шийдвэрлэгч шүү дээ. Мен цагаан сайд 84. За тэр 22,000 га газар авсан гэд ярьж байгаа. Энэ та бас одоо яг тэр газрынхаа кадастр хийгч чад төв аймаг цагаан сайд ажлын хэсгийн 84 голын ширээ. Энэ Төв аймгийн бүтээн байгуулалттай холбоотой асуудал байна. Төв аймагт хөшгийн хөндөд олон улсын нисэхүүдл баригдсан байгаа. За урдуур богд төв богдон төмөр зам явахаар төлөвлөсөн байгаа зүсийн зорсон. Энэ хүрээнд төв төлөвлөлтийн хийх хүрээнд энэ 22,000 га газар орж байгаа. Тэр газрын хэлбэр юуг одоо байршлагта харах юм бол яг тэр хөшгийн хөндө гэж энэ дөрсөн л асуудлууд байна. Тэгэхгүй одоо нэг сумын засаг дарга нар газраа өгчдөг тэрийн төр бодлож аваад бүтээн байгуулалтын энэ хот төлөлтийн хөгжүүлэлтийн асуудал гацж ийм гэдэг үүднээс засгийн газрын өөрчлөсөн арга хэмжээг авч энэ газрыг тусгаамалтанд хор шийдвэрлсэн байгаа. Та тэр тойргийнхаа асуудлыг тэр кадастраар нь харуул маш тодорхой байгаа та. За одоо таштандгийн гамт шүү. За өнөөдөр ерөнхий сайдын цагаа. Тэгээд ерөнхий сайд нь байхгүй байна л да. Энэ одоо яаж байгаа юм бэ? Асуудалд яаж хандаад байгаа? Энд ч одоо улсын хурлчин ард түмнийг төлөөлөр байж шээ. Улсын хурлын үлд гомсруулаад байна уу? Эсвэл ардчлал намын бүлгийг хариулах ёсгүй гэж бодоод байгаа юм уу? Энд дээр анхаараарай. Тэр ерөнхий сайд орооч хэрэг нэг сайн сүрхий ажил төрөл хийгээд ингээд байгаа юм байхгүй. Анх одоо ерөнхий сайд болж байхад л хэлжсэн шүү дээ. Өөрөх одоо засгийн газрын хэрэглэх газрын даргаыг ерөнхий сайдаар таанар тавьчлаа шүү. Тэгвэл өмнө ямар байсан тэргээрээ муугаар байгаадах юм уу яах юм уу хэлжсэн. Энд дээр анхаараарай. Монгол улсын эдийн засаг бол 2019 онд 5% өссөн. За 2020 онд бол 5.3% алдагдaltaа байсан. Ингээд нийлүүлээд харахаар 10%-аар унчж байгаа байхгүй юу? Энэ Монгол улсын түүхэнд хизээч юм байгааг. Энтэй холбогдуулаад одоо 10 их найд найдын эрүүл мэндэ хамгаалж эдийн засга сэргээх хөтөлбөр гэж юм гаргаж ирсэн. Тэгээ энийг одоо улсын хурлаар оруулж ирдэг үү? Тэргээр хаагур юугаарч боод байгаа. Энэ улсын хурлаар хэлцэж ярих хэрэгтэй шүү дээ. Энд дээр одоо ерөнхий сайд анхаармаар байна. За энэ хүн сүдэ ачих уу талаар Минцхан сайдын хэлж байгаа ярьж байгаа юм нас бас ганц нэг юм асуух хэрэгтэй байна гэж үзэж байна. За яг уу ер нь сүүлийн 100 жилд ганцхан удаа зүг бодлого явсан Монгол улсад энэ хөдөө аж ахуйн салбарт. Энэ бол ерөөсөө л малыг эзэнд нь өгсөн. Энээс өөр олигтой бодлого яваагүй ээ. Монголын төр засгаас. За яг уу Минцхан сайдыг бол өмнөх олон одоо хүнс хөдөө аж ахуйн сайдуудтай харьцуулбал бас арай өөр асуудал хандаад байгаа мүү гэж харж байгаа. Цаг хугацаа цааштай харуулах үү. Тэгээд Баян Хонгорт бол одоо хамгийн хүнд байгаа гэдэг та гэртээ тэр уустай яраа ойлгож байгаа. 5 сая малтай байсан аймаг өнөөдөр одоо 3 сая болсон. Цаашаа одоо энэ хавар нилэн зүтгэн хич болж магадгүй. Ямар хавар болохыг одоо бид нар бол мэдэхгүй байна. Хэдхэн хоногийн өмнө ихэд дундгой аймагт ч одоо шуурга болоод 10 хүн нас орж байна. Энэ талаар одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээ авч чадсан уу, чадаагүй юу? Энэ дээрээ засгийн газар дүгнэлт хийсэн үү? Хүн сүдэ ачих уу яам яаж ажиллаж байна? Тухайлбал одоо Баян Хонгор аймагт юу хийх гэж байна, яах гэж байна? Энд ч одоо малчтын амьдрал ахгүй бол хоёр дахин унах нь ойн штэ. Тэгж ойлгож болно. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ? Үүн дээр за гомбот шүү 1 минут юм шүү. Одоо малчтад зээл өгнө гэж байгаа. Энэ 3% үүтэй зээл ямар маягаар яаж өчих юм? Энэ дээр бас нэг тодорхой хариулт өгөөч. За энэ техник баахан авах юм байна. Гэхдээ энэ одоо гоцрогдсон техникүүд авдгаа болил л доо. Тэр Белорусийн техник одоо хэнт хэрэгтэй юм бэ?
Тэрийг хэн авах юм? Хажууд нь одоо Японы техникүүд гэж байна. Инновац гэдэг юм байна уу? Энд дээр одоо анхаарч байгаа юм юу байна? Хуучны нэг Белорус трактор тэрний одоо юу явж л байдаг? Одоо Квото энэ төр маш сайн сайн техникүүд орж ирж байгаа шүү дээ Японы. Яагаад ийм одоо хоёрын хооронд юм хийгээд идэв юм бэ? Ямар инновац явж байна вэ? За Атрын 3 дугаар аян 2 дугаар аян гээл баахан шоу болсон. Хин одоо хэр зэрэг үр дүнтэй байсан бэ? За ингээд одоо тэр За мэд цахан цайд 84 За гамбат хүчний асуулт нараалья. За Баянгоор аймагт өнгөрсөн жил зуншлах хүндрэлтэй гантаа болсон. Энэ хүрээнд бол одоо бас үйлчлэлт хүндрэхэд бол төлөв байдал тодорхой байсан. За энэ хүрээнд бид нар 7 сараас эхлээд эрсдлийг бууруулах чиглэлээр одоо аймагор нутгууд болон таа бүхэнтэй хамтарч ажилласан. За үйл одоо үйлчлэлт өдөрсөн нийт Баянгоор аймгийн 16 мянган малчинд нэг айл 300 мянган төгрөгийн хүч төсөнд хижээлийг бид нар хөрвж өгсөн. Мөн төлбөргөө хөрвж өгсөн. За нийтдээ 344.9 мянган толгой мал хорогдсон байна Баянгоор аймагт үйлчлэлтээс. Баянгоор аймаг өөрөө 1.2 сая малыг эдийн засгийн хэрэгтэнд оруулсан байна үйлчлэлтээс энэ эрсдлээ сэргийлж. Гээд одоо орон нутг болон салбарын хамтгаан хамтраад эрсдлээ сэргийлэх арга хэмжээнд бид нар хамтарч явсаа. Энэ хүрээнд одоо хэрцэнгүй одоо хорогдол хүндрэл багтаа үйлчлэлийг давж гарсан гэж үзэж байгаа. За мөн одоо отор зохицуултын бэлчээр зохицуултын асуудлуудыг мөн одоо аймаг орон нутгад хамтарч шуурхаа арга хэмжээ авсаа. Сая энэ болсон асуудлыг бол одоо цаг уурын мэдээллийг бид нар одоо урьдчилан зэрэглэх үрдэн мэдээллийг бол одоо малчтад боломж бүх суугаар хүргэсэн онцгой байдал нь хүргэсэн. Гэхдээ одоо энэ байгалийн давч хүчин зүйлийг одоо бид нар харамсалтай байна. Хүний амь эрсдлээ хохирлгарлаа. Энд бол одоо бас салбарын сайдын хөдөлгөөн амнаас алдсан иргэдээс болоод иргэдийн арга хэрэгэлд бол одоо эмгэнэл илэрхийлээ. За Баянгоор аймаг руу нийтдээ энэ хавржилтын хүндрэлт энэ малын хорогдолт болгодоор малчдын маань орлого бүхцөөцээ. Ингээд Азийн хүчлийн банкнаас иргэж байгаа төсөл дээрээс нийтдээ 2500 өрхөд 71 өрхөд нь 76,000 төгрөгийн өртөг бүхий одоо хүнсний тусламжуудыг бид нэр хөргүүлж байна. За малчдын 3% хүүтэй зээлүүд бол Төрийн банк болон Хаан банк гэх мэт одоо орон нутгийн салбартаа банкуд дээр өөрийн малчтад зориулсан зээлийн бүтээгдэхүүн буюу зээлийн малчтад зориулсан зээлүүд байгаа. Энэ зээлийн хувь 3 болгоод засгийн газрын тогтоол гарсан өдрөөс хойш 3 болгоод шинээр мал зээл авж байгаа малчин бол тэр банкндаа хүсэлтэд тавиад зээл авах хувь 3-3-оос дээш гарсан арилжааны банкны хувийн зөрүү бол одоо төсөв зулгаад төр татаасаар дэмжих замаар олгож байгаа. Тэгэхээр зэрэг энэ зээл бол одоо шууд олгодод явахд билээ. Арилжааны банкуд дээр энэ их үсвэр нь байгаа. Мөн одоо энэ зээлийн бүтээгдэхүүн байж байгаа. За Белорусын дунаг төхөөрөмжтэй тань ойлгож байгаа шүү мө. Дунаг төхөөрөмжтэй Белорусын энэ одоо ялангуяа энэ хүнсний ногоо тариалтанд гаргад энэ дунаг төхөөрөмжд бол олон улсад бол нилийн ногоо шингээсэн боловсруулалт болсон. Гэхдээ таны саналыг хүлээж авч байгаа энэ бусад одоо хөгжингөө орнуудын дунаг төхөөрөмжийг хөнгөлтөө хэлбрээр одоо авчирч газар дараалалгын салбарыг дэмжих чиглэлээр бол одоо бид нар судалгаа хийж байна. Ер нь одоо хамгийн их үрдэн таш тавцал л да. За одоо шинэ мөнд ячих шүү. За. Өнөөдрийн хөдөө зөвхөн